байцгаана уу? Иркээр байна. Өнөөдрийн хойд би энэ уншсан номнууд дотор хасаа би энэ ногоон нүдэн лам 60 цагаан хань гэсэн энэ хоёр номыг саяхан уншиж дууссан. Тэгээд энэ номтой холбоотой сэтгэлдээ хуваалцъя. Энэ номыг юу гэж бодож явсан, уншиж дуусны дараа ямар сэтгэгдэл төрсөн, энэ талаар та хэд тэгээ хуваалцъя гэж бодлоо. За тэгээд ногоон нүдэн лам гэдэг номыг бол би анх одоо энэ номыг харчаад ер нь тийм юуны ном юм бэ? Одоо шашинтай холбоотой ч юм уу нэг тийм ном юм байна гэж бодож исэн. Тэгээд уншиж эхлээд шал өөр мэдрэмж төрсөн. Тэгээд ногоон нүдэн лам гэдэг номыг одоо юм гэрэл гэж үнэхээр гайхалтай бичсэн байсан. Би энэнийг үнэхээр шал өөрөөр төсөөлж исэн. Тэгээд татнасны юмыг хараад угаасаа дүгнэлт гаргаж болдгоо гэдгийг энэ номыг уншаад бас ойлгосон. Тэгээд ногоон нүдэн лам гэдэг номтой холбоотой би сэтгэлдлээ энд ингээд тэмдэглэлийн тэмдэгт дээр бичсэн байгаа. Ягаад гэвэл номны талаарх сэтгэлдэл ч юм уу номны талаарх юм book review юм видеонууд хийх гэж байгаа бол заавал яг тухайн үеийн ном уншиж явах явцад ингээд төрсөн тэр сэтгэгдлүүдийг бол яг тухай үед ингээд тэмдэглээд явах хэрэгтэй байдгийг би ойлгосон. Ягаад гэвэл би энэ ном уншиж дуусчаа дараа нь видео хийн гэд бодож ирсэн учраас яг тухайн үеийн тэр төрсөн сэтгэгдлүүдийн энэ дэр ингээд бичсэн байгаа. За ногоон нүдэн ламтай холбоотой лам гэдэг номтой холбоотой эхний одоо сэтгэлийн бичсэн байна. Утга агуулгын хувьд маш сайн бичигдсэн хүнийг бүрэн эзэмддэг ном байсан гэж бичсэн байна. Утга агуулгын хувьд үнэхээр шал өөр байсан. Яагаад гэхээр би ерөнхийдөө дандаа хувь хүний хөгжлийн номнууд уншдаг байсан. Дандаа хувь хүний хөгжил өөрийгөө хөгжүүлэх цагийн менежмент, стрессээ удирдах гэх мэт тийм эрч хүч урам зориг өгдөг ийм номд их дуртай байдаг байсан. Тэгээд ерөнхийдөө ийм роман гэдэг номнуудыг юм нэг тийм ядаргаатай номнууд гэж боддог байсан бохоо. Тэгсэн чинь утга агуулгын хувьд маш сайн бичигдсэн хүнийг бүрэн эзэмддэг ном юм байна гэдгийг уншиж дуусаад уншиж явах явцдаа үнэхээр мэдэрсэн. Монгол одоо түүхэн хуудсууд байгаа байхгүй юу? 1937 оны улаан одоо хувьсгалын үеийн одоо хилмигдүүлэлт яаж хэрэгжижсэн тухай эхэлдэг. Тэр талаар одоо яг гарч явдаг. Тэгээд энэний номны талаар бүр ингээд бүр намнда бүрэн орсон байсан. Яг ногоон энэ хувь хүний хөгжлийн зарим нэгэн орчуулгын номнуудтай харьцуулбал ерөөсөө зүгээр яг дотор нь орцсон юм шиг миний бүр юм энэ номыг уншиж явах явцад төсөөлж исэн байдал ном руу ухаанаа алдаад ном руугаа ингэж орж исэн байдал үнэхээр гайхамшигтай байсан. Тэгэд за хоёрт ном маш сонирхолтой байсан учраас цаг ашиглалт бүр амар сайн байсан. Жишээ нь бэлтгэлийг 2 цаг 30 минут хийдэг байсан. Тэгэд 1 цагийн дотор фитнесийн дасгалаа хийж дуусдаг болсон. Нэрнгээсээ тэгсэн. Тэгэд ном бүр ингэж миний намайг ингээ бүрэн эзэмдсэн байсан учраас би бүр ингээд бэлтгэлийн хүртэл ямар удаан хийгээд хийдэг байсан аж гэсэн олж ойлгоод тэгээд фитнесийнхаа бэлтгэлийг яг 1 цагийн дотор уншиж дуусгаад цаана нь гарч ирж байгаа цаг 32 цагийг би намаа унших гэж одоо ингээд яарж маш чанартай бэлтгэлийг богино хугацаанд хийж дуусаад кофе шоп дээрээ намаа уншичаад тэгээд ингээд гэртээ хайрдаг болсон. Ажил дээр ч тэр очичоод нэг цайны дараа ч юм уу 30 минут гарсан ч гэсэн энэ ном руугаа удаараа номоо уншиж ном руугаа тэгж гүн орж исэн. Тэгэхээр хоёрт ийм юм сэтгэгдлээ бас бичсэн байна. Цаг ашиглалт үнэхээр бүр 100% болсон. Утас руугаа харахаач бүр болж энэ номыг уншдаг болж би ингэж өөрчлөгдөж исэн анзаарсан. Тэгэд гуравт түүхэн хуудсууд байсан. Шашны тухай биш байсан. Тий. Түүхэн хуудсууд ерөөсөөл 1937 оноос 1945 он хүртэлхийн болсон одоо бүх одоо үйл явдал тэр төрийн бодлого, намын бодлого хэрэгжүүлж байгаа тэр хилмигдүүлэлт яаж одоо хүн болгоныг энэ намын одоо энэ бодлогот бүрэн одоо өдөртөх вэ энэ бодлогыг яаж бүрэн хэрэгжүүлэх вэ? Энийг хэрэгжүүлэх юм бол ямар одоо бөө ч юм уусгүй бол лам нар ч юм уу ингээд юм олны анхаарлыг татдаг хүмүүс байвал энэ бодлого маань хэрэгжих боломжгүй. Тийм учраас ерөөсөө шууд лам нараас эхлэе. Лам нарыг ерөөсөө шууд
хороо цааш нь харуулъя. Улсын эсрэг бодлого ингэж явуулдаг. Улсын эсрэг зүйл ярддаг ийм хүмүүс учраас бидний одоо бодлогыг хэрэгжүүлэхэд төрийн энэ бодлогыг хэрэгжүүлэхэд хамгийн том саад болох хүмүүс энэ лам нар учраас энэ лам нарыг хамгийн түрүүнд танилцуулъя гэдэг ийм бодолтойгоор ингэж маш хүчтэй бүр ингэж огцом хэрэгжүүлж эхэлсэн байсан. Тэгээд би яг тэр чой болсон гэдэг хүний талаар ямар ч ойлголтгүй байж хаад энэ номыг уншаад ойлголттой болж эхэлсэн. Яаж хэрэгжүүлсэн, ямар харигслал явагдсныг бүр ингэж яг энэ номыг уншиж байхдаа ойлгосон. За тэгээд дөрөвт за тий 500 гаруй хуудас номыг хараад 10 хоногт дуусгах болов гэж бодож байсан. Гэтэл 6 хоногт уншсан гинэ. Тэгээ яг энэ ногоон нүдэн ламын хувьд бол үнэхээр тийм байсан. Би дандаа хувийн хөвчлөнг ингээ 180-аас 200, 250 удаа цаашлал 250 удаа байдаг байсан. Тэгээд тэр номоо ч гэсэн айгу удаан уншдаг байсан. Тэгээд яг энэ номыг би харчаад 500 хуудас шүү дээ би одоо ингээ дуусгах болов гэд ингээ бодож байсан. Ном руугаа гүн ороод ингээд хамаг цаг энэ ном руугаа зориулаад номоо ингээд уншсан гэсэн болоод ч тэгсэн үү би 6 хоногийн дотор уншаад дуусгацсан байсан. Тэгээд би эднийх тийм сайн ном уншигч биш л дээ. Шинээр ном унших юм зуршлыг хөвшүүлээд явж байгаа. Энэ жил би 30 ном уншина гэж зориг тавиад 20 одоо 2 дахь нь уншаад дуусчихъя. Тэгэхээр ерөөсөө миний хувьд бол 500 хуудас номыг 6 хоногт уншиж дуусгах нь гэдэг бол миний хувьд бол үнэхээр одоо амжилт байсан. Тийм учраас тэрийг бас энэ дурдгийг нэг нь бичсэн байна. За тавт маш хүчтэй төсөөлөн бодох чадвар маань ажиллаж байсан учраас орой шууд дэрэн дээр толгоо хүрээд л тасарч байсан гинэ. Үнэхээр яг тэр мэдрэмж бол байсан шүү. Ингээд нүүн ингээ бас ичлэл өгдөг штэ. Хамгийн дэлхийн хамгийн гайхамшигтай театр бол ном юм аа. Ном уншихад бол хүний төсөөлөн бодох чадвар хамгийн дээд зэгтээ одоо ажиллаж байдаг гэсэн бас нэг ичлэл байдаг юм зүйлсүүд бас байдаг. Тэрийг бол яг ногоон нүдэн лам гэдэг энэ хүн ном надад бол үнэхээр мэдрүүлсэн. Би номиг бол ингэж нэр ингэж яг одоо уншиж исэн номнууд дотор маань бол яг ингэж ногоон нүдэн лам шиг бүрэн намайг эзэмдсэн ийм номнууд байгаагүй. Тэгэхээр ерөөсөө ном унших явцад ингээд төсөөлөөд бодоод бүр ингээд хамт зүрх ерөөсөө савлал ерөөсөө бүх болсон үйл явдалтай хамт би өөрөө үнэхээр бүр ингэж догтлох үед нь догтлж, гимшиг үед нь гимшиж, харамсах үед нь харамсаал, ойлох үед нь ойлал, ойлал ингээд ном уншижсэн учраас үнэхээр бүр миний төсөөлөн бодох энэ одоо чадварыг үнэхээр дээд зэгт нь ажилуулж исэн. Тэрнээсээ болсон ч юм уу бүүмэд ямарцсан. Орой орондоо ороод шууд ингээд нам тасраал унжижсэн. Тэгэл өглөө сэрэхэд тэрээс бол нам бодогдоос тэрээс яасан бол гэл ингээл хамаг анхаарлын маань ингээл татал байсан. Тэгэхээр за тавт ийм зүйлчсэн байна. Зураад яг 1937 онд очоод амьдэрч яваа мэт мэдрэмж төрсөн. Яг тэр хилмигдүүлтийн хажууд хамт зогсож байгаа мэт сэтгэл төрж байсан гэв. Яг тэгсэн нөгөө дайн дээрхийн одоо лам нарын бүгдний нэрээс л байрж авчраал тэр Эрдэн болгон сумын Тахир ногоон гэдэг байранд оруулаад тэр бүгднгийн хориол хөгшчүүдийг нь шууд чай болсонгаас нөгөө болгон гэд тэр одоо хилмэгдүүлтийн тэр одоо ажлыг барьж аваад хэрэгжүүлжсэн тэр хүний хүнд ингээд нууц шууд тушаал ирээд тэрийг уншиж дусаал болгон шууд нөгөө хүмүүсийн тэр лам нарын хөгшчүүдийг нь зур шууд цааш нь харуулъя. Залуучуудыг нь шууд яллаад шоронд оруулъя. Эсвэл байцаалтын явцад ямар нэгэн одоо байцаалтын явцад ямар нэгэн шууд хороочих хэмжээний юм шилтгэн байсан бол шууд хөгшчүүдтэй хамт явуулаад ингээ хорооч исэн өөрсдөр нь газрын ухуулал тэм цогсож байгаа буудаал тэр хүмүүс тэр лам нар нь өгснээ дараа дахиад жаахан болжгаад маш том газар хөгцсөн жаахан болжгаа дараагийн хөгшчүүдийг нь гаргаад өдөрт 100-100 гарна тэгэж одоо хорож исэн ийм үйл явдлыг яг тэр номноос унших явцад л яг тэр лам нарын хажууд цогсол яг тэр ямар аимшигтайгаар тэр одоо хилмигдүүлтийг хийж хэрэгжүүлж исэнийг ингээд бүгд ингээд яг хажууд нь яг нүдэр хараад ингээд мэдэрсэн тийм одоо юм амар хүчтэй
мэдрэмжүүд төрчихсэн. Тэгээд яаса харамсалтай юм бэ гэдэг тийм үнэхээр бүр амар мэдрэмжүүд төрчихсэн шүү. Тэгэхээр би эндээс бас юу бодсон бэ гэхээр би юу ч мэддэггүй юм биш үү? Одоо нэг 1939 оны янаас ахуулал нөгөө нэг чой болсон энэ Оросын бид нарт тавьж исэн энэ одоо шаардлага Сталины тэр тавьсан шаардлагыг хэрэгжүүлэх гэж чой болсон, яаж ард түмнээ зовоосон гэдэг ч юм уу, яг тэр бүхнийг олж уншаал би бас л юм итгэхгүй юм байна штэ гэдгээ бас ойлгож исэн. Тэгээд тийм байсан. За 6-ад ийм зүйл хийсэн байна. За 7-ад энд нэг ийм бас нэг адал явдлын талаар өөрийнхөө ийм сэтгэлдлийн дээр бас амар тийм надад үнэхээр онцгой мэдрэмж төрүүлсэн учраас энэ бичсэн байна л да. За Синдма болд нар дайн дээрхийн хүрээнд очиж хилмигдүүлтийн үеэр одоо явсан баригдаад явсан ахын дүүсийнхээ нэг бүрийн тоогоор мод тарьж байсан талар гардаг. Яг түүний дараа тэдний сэтгэл хөнгөрч тайвширсан байдаг гинэ. Үнэхээр яг тэгсэн одоо нөгөө нэг хилмигдүүлтийн дараа ингээд Синдма маш удаан нөгөө нэг баригдаад явсан ахын дүүсийнхээ талар нөхрийнхөө аав ах бүх хүмүүсийг бариад явсны талаар амар удаан ингээд тэр талаар ингэж бодоод үргэлж ингээд дээрэс нь Синдма баасанд хайртай байсан учраас маш олон хоног өдөр тоолон хүлээжсэн. Тэгээд ерөөсөө л өдөр тоолон хүлээж байхдаа л ерөөсөө л сэтгэлд нь нэг зүйл ингэж байгаал дараа л сэтгэл нь уужирч өгөхгүй аим нэлийн олон жил 6 7 жил 8 жил ч үгүй бүр ингэж явсан байсан. Тэгээд яг тэр сэтгэлийг нь ингэж зовоогод байсан тэр асуудал энэ юм дээр тэр одоо явсан ах нөхрийнх нь аав ах нар бүгднийх нь тоогоор дайн дээрх нэг хүрээнд дайн дээрхийн тэр хүрээнд ирэх очоод хилмигдээд явсан ахын дүүсийнхээ тоогоор мод тариад тэгээд бясалгаад залбираад тэгээд юм сэтгэлд нь хөнгөрж исэн тийм зүйлс гарсан. Энд дээрээс бас би үнэхээр тэ стрессээ ингэж өдөрдөж ин тэгээд ном тарьсан мод тарьсны дараа хүртэл хүний сэтгэл ингэж уужраад тайвшраад ингэ сайхан болоод Синдма буцаал сэтгэл нь уужраад нөхөртэй ч гэсэн ар гертэй ч гэсэн одоо ингэж өдөржингөө инээс олж хямрахад болоод амьдрал нь ингэ гэрэлтээд эхэлснэг энэ дэр бас дурдсан байсан. Энийг бас надад онцгой мэдрэмж тухай төрүүлжсэн. Энийг бас энэ бичсэн байна. За тэгээд бурхандаа залбирч бясалгалдаг талаар бодлого нэ. За эндээс бас нэг үнэхэр гайхалтай нь юу вэ гэхээр өнөөдрийн нөгөөний нийгэмд бясалгал хийж сурцгаагаараа бясалгал бол хүний одоо оюун санааны хүний өөрөө өөрийнхөө стрессийг өдөртөж өөрөө өөрийгөө тайвшруулж өөрөө өөртөө ярилцаж ингэж болдог маш том одоо боломж байдаг юм шүү. Бясалгалцгаагаараа бясалгал гэдэг зүйлийг хийж хөвшөрэй гэдэг юм мундаг хүмүүс дандаа зөвлөгөө өгч идэг. Энэ талар тэр үеийн тэр 1930-ад оны чим 1900 одоо дээр үеийн шүтлэгтэй байсан сүсгэгтэй байсан хүмүүсийн одоо өөрсдийнхээ стрессийг тэгж ингэж тайвшруулад бясалгаж тайвшраад одоо ямар нэгэн зүйлийн талаар санаа зовдөг бол тэр одоо юун дээрээ очиод сүм дээрээ очиод сгүй бол ингээд мэн мэгцэмээ уншаад ингээд тайвширж исэн энэ бясалгал хүртэл одоо ингээд дэр үеэс хүртэл манай улс ингээд бас явагдчихсан байгаа байхгүй. Тэгээд хүн үнэхээр сэтгэл санаагийн зовоод байгаа зүйл байдаг бол үнэхээр ингэж бясалгаж энэ талаараа өөрийнхөө дотоод хүнтэйгээ ярилцаад бурхантайгаа ярилцаад одоо дотоороо байгаа эсвэл санаа зовоод хүүхэд нь шти ши явцсан бол хүүхдийнхээ талаар ч гэсэн байнга бодоод энийгээ бас бясалгаж сайн яваасай гэдэг ингээд маш хүчтэй бясалгалж өөрийгөө бас тайвшруулж стрессээ өдөрдөж өөрөө өөрийгөө ингэж стрессээ тайлдаг байсныг энэ номоос харсан. Тэгэхээр бас бясалгал гэдэг зүйл дээр үеэс бас ингэж явж исэн зүйл байгаа аахгүй юу? Тийм учраас энийг бас дордё гэж бодсон байна. Ялтчгүй бясалгалыг бол би ч гэсэн хэрэгжүүлэх гэж хичээгээд явж байгаа. Гэхдээ эхний үедээ жоохон хэцүү байдаг юм билээ. Тэгээд та бүхнийг ч гэсэн бясалгал гэдэг зүйл рүү бас ороосэй гэдээ бас энийг бичсэн байхаа. Тийм учраас бясалгал гэдэг зүйлийг сонирхоод баг багаар хэрэгжүүлээрэй гэж тайтаа сэлхийг хүссэн байна. За тэгээд эндээс бас 60 цагаан хойно гэдэг энэ ном бол бас л яг л адилхан ногоонууд нь лам шиг надад маш хүчтэй мэдрэмжийг төрүүлсэн. Тийм учраас би энэ 60 цагаан хон дээр болохоор
энэ хоёр номын ерөнхий онцлог нь бол адилхан. Тэгээд энэ дээр бол ингээд онцгой мэдрэмж төрүүлсэн хэсгүүдийг би ерөнхийд нь бичсэн байна. Видеогоо бас ерөнхийд нь нэг тийм удаан байхгүй сонирхолтой байх гэсэн гэдэг үднээс энэ видеогоо маш хордон богино хугацаанд өөрийнхөө мэдрэмжийг хуваалцъя гэдэг ингээд энэ дээр ингээд бичсэн байгаа. За болд синдманаар гүнчин охиныг чойжилд тав цэцэг охиныг сүрэн хорлоод нарыг сүрэн хорлоо нарын хүсэлтээр тэдэнд үрчилж өгсөн явдал. Энэ явдал надад үнэхээр бүр амар хүчтэй мэдрэмж төрүүлж исэн. Яагаад яаж хүн өөрийнхөө ингээд тэгээ 10 сар тээж төрүүлсэн энэ хүүхдтэй хүнд ингэж яаж ингэж өрчлүүлээд өгч болдог юм бэ гэдэг би бүр ингээд миний санаанд ерөөсө багтахгүйсэн. Тэгээд яг хүүхдтэй тав цэцгийг синдмагийн хүүхэд синдма болд хоёрын хүүхэд тав цэцгийг өрчлүүлээд явуулсны дараа хүүхэд гэдэг бол жижиг юмд хуурчдаг нөгөө шиндэл чихэр өгсөн ч баярлал нөгөөдхийн өмсөл шин аав ээжтэйгээ хамт наримдаа суугаад цаашаа явж байхдаа шууд тав цэцгийн дуу бачимдуу болж ээжээ гэж хашгирах синдмагийн хашгирах үед синдмагийн зүрх зүсэгшдэг шиг боллоо гэсэн ийм үеийг уншингуудаал миний шууд ингээл тухайн үед ингээд сэтгэл сонирн болол уйлал ерөөс ингээд амар хүчтэй миний сэтгэл бүр ингээд шимширч ийсэн гэхүү. Тэгээд яг энэ хэсгийг би бичсэн байна. Яг ингээд яахын аргагүй те анхдугаар 5 жилийн төлөвлөгөө гэд Сталины бодлогыг чагаалсан хэрэгжүүлэх гэд ингээд шууд хэрэгжүүлээд эхэлсэн чинь олон хүүхдтэй тэр үеийн айлууд хүүхдүүдээ асарч чадахгүй болов яах бол хизүүдчих болов гэд хүүхдүүдээ бүр ингээд үнэхээр маш хүчтэй хизүүд тусч исэн учраас хүүхдүүдээ ингээд эргэн тойрондох хүүхдгүй айлууд хүүхд үнэхээр ингээд мөрөөдөд хүүхдтэй болч чаддгүй айлуудад хүүхдтэй ингээд өргүүлж явуулж исэн. Тэрнээс гадна хүүхдүүд очиж тэр айлын малыг харж ажилтнаа тусалж исэн учраас хүүхдүүдээ өргүүлээд явуулж исэн. Яг явуулж явах яцад ийм одоо хэцүү байдлууд үүсэж исэн юм билээ. Тэгэд энийг уншаад надад амар хүчтэй мэдрэмж төрж исэн учраас энийг бас бичсэн байна. За дараа нь ингээд ингээд нөгөө нэг үнэнсэн живхний тухай гардаг хэсэг их хачирхалтай мэдрэмж төрүүлөх нь хиний синдмагийн бас төрүүл дараагийн хүүхдэд төрүүлээд тэр төрүүлж исэн их барьж исэн хүн хүүхдийг нь тэр үнэнсэн живхээр одоо живх тавиад өлгийдэж исэн энэ хэсгийг яг уншихад бүр ингээд маш хачирхалтай мэдрэмж төрж исэн. Вау, ингэж бас болдго юм уу? Тэр үед бас ингэж живхийг хүртэл үнсээр ингэж үнсэн живхийг хийгээд ингэж хэрэгэлдэг байсныг бас энэ номноос уншаад байна. Үнэхээр хачирхалтай мэдрэмж надад төрүүлж исэн. Тэгэхээр та бүхэн бас энэ номыг уншаад энэ мэдрэмж өгсөн мэдрээрээ манай магадгүй хоочны хүмүүс бол мэдчихэж байгаа энийг үзэж харж сонсч исэн хүмүүс бол мэддэг байх. Гэхдээ яг номноос унших тэр мэдрэмж бол үнэхээр бүр тийм хачирхалтай мэдрэмж төрүүлдэг юм билэ. За тэгээд энд 124-р хуудсанд баасангийн чулуунжийг хань болох хүн биш болохыг таньж буй хэсэг онцгой мэдрэмж төрүүлэг намайг ингэж байцаах хөсөлтэй болчий. Надтай дахиад битгий уулз. Чи тайван байж чадахгүй хүн байна. Үннийг мэдэх гэсэн хөсөл чинь чамайг хизээч амрахгүй юм байна гэд. Тийм. Чулуунжи энэ номон дээр одоо Баасан лам, Синдма, Болд, Чулуунжи гэдэг энэ хүмүүсийн тухай маш их гардаг. Тэгээд сүулдэ Синдма, Баасан хоёр маань ингээд нийлж чадахгүй, хэр нийлж болохгүй болоод Баасангийн дүүтэй Синдма суугаад ингээд ямар ч аргагүй болоод тэгээд сүулдэ Чулуунжи ингээд Баасангийн толгойг эргүүлээд ингэж явах явцад бас ингээд баасан шууд энэ миний хэн бол чадахгүй юм байна гэдгийг шууд өөр ингээд мэдээд тэгснэ баас чиний над үннийг мэдэх гэсэн зан чинь чамаг тайван байхгүй байна. Чи ер нь ийм зантай хүн байна. Тийм учраас чи дахиж надтай битгий уулз гэдэг ингээд өөрөөсөө төлөгчэйсэн тэр үеийн энэ мундаг хүмүүс хүртэл ийм одоо лам гэдэг хүмүүс тэр үеийн үнэхээр ийм
мундаг мэдлэгтэй сэхийтэн хүмүүс байсан юм бэлээ. Тэгээд хань яаж сонгох вэ? Миний хань ямар байх ёстой вэ гэдгийг хүртэл ингэж айхтар мэдчихсэн. Ингээд хүн амтны амнаас сонссон үгийг ингээд мэдэнгүүтэл тэрний цатг өнийг мэдэх гэл ховж ян зүрийн зүйлэр ингээд өөрийгөө ингээд тийм одоо ховж моо ян зүрийн зүйлэр ингээд мэдэх гэж улаан зүтгэжсэн юм чи шолонжигийн энэ аврыг бас мэдэнгүүтэй чи надад тагч битгий уулз гэдэг өөрөөсөө түлхээ чи надад ер нь надад хань болч чадахгүй хүн байна гэдгийг мэдэрчсэн энэ үе надад бас амар онцгой мэдрэмж төрүүлжсэн. Тэгэд энд бас тэрийг бичсэн байна. За тэгэд энэ хүү 60 цагаан хань номны хамгийн сүүлийн хэсгүүд төр гардаг тэр юуны ча болсон анх дахь 5 жилийн төлөвлөгөө хэрэгжүүлээд сүүлдээ ард түмэн зүдрээд ядраад тэгэд энэ улсын тусгаар тогтнол ямар их үнцэнд ямар их золиосоор ирсэн бэ гэдгийг энэ хоёр номыг уншаад ойлгоод улсынхаа энэ тусгаар тогтнолын үнцнийг үнэхээр мэдрэх шиг болсон. Тэгэд залуучууд бид нэр иймэрхүү зүйлсүүдийг бас мэдчихвэл зохистой юм билээ шүү гэдгийг энэ номыг бас уншчих та мэдэрсэн. Тэгэд тэр сүлийн Синдмагийн анх дугаар 5 жилийн хэрэгжүүлэх гэж яваад ард түмэн зүдрээд тэгээд хүүхдүүдээ дөрөн хүүхдээ хүнд өрчлүүлж өгч явуулаад дээрээс нь 9-р 5 жилийн сүү цагаан эдэний төлөвлөгөөг биелүүлэх гэж яваад ухаан мэдрэлгүй хөдөлмөрлөж өөрийгөө хайрлахгүй зүтгэсний эцэст Синдмаа бүр ядраад нөгөө нэг байнга нялх бийтэй нэраа хүүхдтэй тэгсэн ер нь ухаан мэдрэлгүй ажиллаж явах явцда ядраад унж өгөөд бүр сүлдээ таталт өгөөд харуулт өгөөд дөрөв мөч нь мтээгүү болоод ингэтлээ ядарч сүдэрсник энэ нэг Синдма захиа болгож бичээд бүрсүлдээ анх дахь 5 жилийн сүлийн төлөвлөгөө хэрэгжүүлэх явцад хүмүүс бүр нас нэмнэ хийх тийм зүйлгүй болоо тэрийг хүртэл олсон гэж хурааж аваад тэгээд мал ерөөсө шууд өвлийн хүйтэнд шууд хөлдөж нүдэн дээр нь хөлдөөд ерөөсө махны төлөвлөгөө насны төлөвлөгөө гэдэг зүйлсийг биелүүлж чадахгүй зэрэгхүүл толоод тэгээд аргаа бараад Синдма ерөнхий сайд чаа болсонд зориулж өрийн цахиага бичсэн байсан. Тэгээд тэр цахиа нь үнэхээр дөнгөж өвдөж хэдэн жил гарсан болоо тэр цахиага бичээд ямар хачин муухай цахиа бичсэн. Тэгтээ тэр ном цахианд агуулга тэр болгоны гаргаж чаа болсонд бичиж явуулаа тэрийг чаа болсон олж уншаад ингээч гимшиж сэтгэл нь ингээч айгүй хэцүү болж байгаа гин номоос сүлд нь уншаал үнэхээр гайхалтай мэдрэмж төрж исэн. Тэгээд үнэхээр улсын тусгаар тогтнол гэдэг зүйлийг бол тэ ямар ч юм амжилт гэдэг зүйл бол өөр золиос тэгээд ямар ч юм тэгж өнгөө ярдггүй гэдгийг энэ номоос бас олж ойлгосон. Тэгээд тэр ча болсон өөр анх дахь 5 жилийн төлөвлөгөөг улсынхаа тусгаар тогтнолыг улсаа хөгжүүлэхийн тулд ингэж хэрэгжүүлээд явж исэн. Тэгээд ямар их золиосоор энийг хийгээд сүулдэ өөрөө ч гэсэн бүр энэс болоод готраад ард түмэн зүдэрж байгааг хараад өөрөө ч гэсэн бүр сүулдэ харамсаад бүр сүулдэ энэ ажлаа одоо бол энэ анх дахь 5 жилийн төлөвлөгөө хэрэгжүүлж чадаагүй хүмүүс хүртэл хорж ингээд зовж ирсэн энийг хүртэл одоо бойлгээ зөксөгөөд ингээд харамсаж ирсэн байдаг юм билээ. Тэгээд тэр хэсгүүдийг уншихад хүртэл айгүй бүр онцгой мэдрэмж төрсэн байдаг. Тэгээд энэ хүү хоёр номтой холбоотой сэтгэлдээ ингээд таа итдэг хуваацгад ийм байна. Маш богино, маш төргөн энэ одоо мэдрэмжээ хуваалцахад ингээд иймэрхүү байна. Тэгээд миний YouTube сувгийг дагадаг, миний фитнес блог группт байдаг, миний инстаграмыг дагдаг бүх хүмүүстэй хандаж хэлэхэд энэ хоёр номыг заавал уншаарай, үнэхээр гайхалтай мэдрэмж төрн шүү гэж захич хэлмээр байна. Тэгээд миний инстаграмыг дагаарай, миний YouTube-ыг дагаарай, фитнес сонирхож яваа. Скул бас босод өөрийг хөгжүүлэх гэж байгаа талаар одоо бодож явдаг бол миний фитнес блог гэх Facebook group-т бас нэгдэрэй гэж та хэлмээр байна. За тэгээд цаг зав гаргаж миний видеог үзсэнд баярлалаа. Тэгэд амжилт хүсье.